гадуур алхаж явахдаа аль бүрийн цонхыг гаднаас нь ширтэн, гэрэл асан бүх цонхны цаана инээд хөөр цалгиж амьдрал нь буцалж байгаа мэт төсөөлөл төрж байна. Өдөр бүр ажил сургуульдаа явж бүх ажлаа амжуулан орой гэртээ ирээд гэрлийн асаах тэрэл мөчөд. Та бид дулаан гэртээ халуун хоолоо хийж үр хүүхдийнхээ инээж баясхийг хардаг бах. Тиймээс ч бид гэрэл ассан цонх бүрийн цаана аз жаргал буцлан байдаг гэж бодон нэвтрүүлгийнхээ нэрийг гэрэлтэй байшин гэж нэрлсэн юм а. Гэрэлтэй байшин нэвтрүүлгээр бид гэр хорооллолд амьдарч байгаа гурван үрхийг сонгон өөрийн эзэмшлийн газартаа орон сууцанд амьдардаг айлтай адил тогт тогтой дулаан алдагдалгүй тайван амьдралыг бэлгэлгээр шийдсэн юм. Нэвтрүүлгийг санаачлагч, эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк хамтран ажиллагч байгууллага дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол базальт зөв технологи хязгааргүй энерги АТМОР Хан Signature үйлчилгээнд нэгдснээр цахим банкны үйлчилгээ, Signature багц бүтээгдэхүүн, Signature credit ба debit card зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер, сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал, Signature харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-33 дугаард залгах эсвэл Хан банк.com сайтын Signature үйлчилгээнд бүртгүүлэх хэсэгт дарж, гишүүчлийн картаа шуурхай хөргүүлэн аваарай. Хан Signature. Үргэлж тэмүүл. Сайн байна уу? Гэрэлтэй байшин нэвтрүүлэг Хан банк цамхагаас үргэлжилж байна. Яг одоо дээр 11 давхарт Хаан банк Монгол Базалт АТМОР компанийн хуралдаж байгаа. Тэд 200 айлаас 20 айл, 20 айлаас 3 айлыг сонгон шалгаруулах ёстой. Хуралдаан хилцүүлгийг ямар шатнд үргэлжлүүлж байгааг та бүхэн сонирхолтой. Би ч гэсэн бас хинийх гэдэг айл ямар 3 айл сонгогдохыг хэсэг ядаг үлээж байна. Ингээ бүгдээрээ татчих харцгаа. За, юуны өмнө ногоон зэлийн санаа гарахаас өмнө нийгэм тулгамдаад байгаа асуудлуудын нэг бол яалтчгүй утааны асуудал. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 103 орны 3000 орчим томоохон хотыг хамруулсан судалгаагаар агаарын бохирдлын түвшин 2 дахин нэмэгдэж, эрүүл мэндэд нөлөөлөх сөрөг нөлөөлөл эрс нэмэгдсэн үзүүлэлттэй байна. Төр засгийн удирдлагууд ч агаарын бохирдол гамшиг хэмжээнд хүрснийг албан ёсоор мэдгдээд байгаа юм. Утааны асуудал дээр, хөрсний бохирдлын асуудал дээр бол маш олон төрлийн одоо гадаад орнуудын судлаачид тэгээд одоо сүүлийн үед манайх агаарын бохирдлоор бараг нэгд яваад байна, хоёрд яваад байна тий. Одоо тэргүүлж байгаа гэдэг. Хөрсний бохирдлоор одоо хэддэж яваад байна тий. Тэгэхээр энэ бол үндсэндээ бол гамшигын байдал төрсэн гэдгийг бол сүүлийн хэдэн жилд хангалттай харууллаа. Нүүрсгэлийн хийг ялгаруулж утаатай амьдэрч өөрсдөө хорлож амьдрах хэвээр юм. Тийм учраас одоо бүгдээрээ энэ асуудлыг үндсэндээ зогсоогоод нийт ард түмнэрээ ирэвэл инг тунг сайн сайхан амьдрах хэвээр. Энэ зорилго нь өөрөө эргээд нийгэмдээ, хувь хүндээ эдийн засгийн болоод эрүүл мэндэд асар их ач холбогдолтой зүйл. Агаарын бохирдлын их үсвэрийн талаарх судалгаанаас авч үзвэл нийт агаарын бохирдлын 80% гэр хорооллын яндангийн утаанаас, бохирдлын 5-6% үйл ажиллагаа явуулж буй дулааны цахилгаан станцуудаас ялгаруулж буй утаа эзэлж байгаа бол автоцамын хөдөлгөөнд оролцож байгаа 400 мянга гаруй авто тэврийн хэрэгслээс ялгарч буй утаа угаарын хий 10%, дээр дурдснаас бусад их үсвэрээс ялгарч буй утаа тоосчилт 4% эзэлж байна. За, манай Хаан банкны зүгээс бол энэ асуудлыг шийдэхэд багц гэсэн хувь нэмрээ орлыг сүйднэс бол ногоон зэлийн бүтээгдэхүүнийг санаслан зах зээлд нэвтрүүлээд байгаа. За, энэ чиглэлээр бол бид нар инженерийн дэд бүтцийн шийдлийг шийддэг компаниуд болон дахин дулаалгын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 8 компанитай хамтарч ажиллаж байгаа. За, эдгээр компаниудаас энэ удаад бид нар АТМОР компани болон Монгол Базалт компаниудтай хамтраад гэрэлтэй байшин телевизийн
нэвтрүүлгийг санаачилж хэрэгжүүлж байгаа. Ер нь айлууд яагаад энэ 07 га газар гээд яг одоо айлд нь хөвчлээд өгсөн энэ газар дээрээ яг орон сууцнд амьдарч байгаа юм шиг амьдарч болохгүй гэж тий. За тэр нь тэгээд одоо юу гэдэг бохирдол гаргадгүй, цахилгаан нь шийдтсэн, за халаалтаа шийдтсэн, дулаалгаа шийдтсэн, аятай тухтай амьдрах энэ нөхцөлийг нь бүрдүүлээ гэдэг үүднээс утааг бууруулъя, агарын бохирдлыг бууруулъя, бууруулахад хувь нэмэр оруулъя, хөрсний бохирдлыг бууруулахад хувь нэмэр оруулъя гэдэг үүднээс энэ төслийг бол хэрэгжүүлсэн байгаа. Энэ айл болохоор амгаланд байдаг одоо яг байшингаа байраад 10 жил болж байгаа мөлий. Тэгээд сая сарын өмнө сүүлд нөгөө гэр бүлийн гишүүдийн тоо нэмэгдээд ам бүл зургууллаа болсон учраас байшингаа өргөтгсөн байгаа. Тогныхын хэвлэлцэл эн чинь 230-тай. Халаалтаа шийдгээд ерөөс ямар нэгэн асуудал байхгүй. Эднийх ганц гэм дулаан алдагдал асар ихтэй байсан. Байшин барьсан хийцлэх үед энэ болохоо хэлж байгаа уучирсан байж. Нийслэл хотын нийт гэр хорооллын аслагдсан хэсгүүдэд тог цахилгааны хүчтэл, дэд бүтцийн асуудал цогц шийдэгдээгүй нь зарим айлыг сонгоход хүндрэл учруулж байла. Тухайлбал айлуудын хувийн орон сууц хит өндөр насжилттайгаас үүдэн дулаалга хийсэн ч үр дүн гарахгүй тохиолдлууд ч байсан юм а. Монгол басалт болон атморын инженерүүд яг нөгөө инженер талаасаа барилгын чанар нь шаардлага хангаж гин үү, халаалт тавихд цахилгааны хүчтэн дийлэх үү гэдэг юмнуудыг ярьж байна. Манай зүгээс болохоор яг тухайн айл ямар төвхтэй айл, хэр хөдөлмөрчин гэдэг нэг хүн талаас нь ерөнхийдөө тэр айлуудаа яг онцолж харж байгаа. Байшингийн хувьд энэ насжилт багтай. Эдлэгэний хувьд зөв үтгэсэн жишээ нь байшин мотор барьсан байшин их норвол өнхөрсөн байдаг. Тэгэхээр дулаалгах ач холбогдол багтаа болчиход байсан юм. Болчиход ер нь. Тэгээ ерөнхийдөө бас манай компаниас бол дулаалгах хийхэд тэр тал руугаа ач холбогдол өгч байгаа. Сая 20 айл дээр бол яг ярилцлаа. Тэгэхээр ихний сонгогч байгаа айлаар бол 6 дугаартай алтан туяаг ер нь бол дэмжиж гэсэн санал гарч байгаа шүү. Баян зүрх дүүрэг 10 дугаар хороо, 1-ийн А хэсэг 16 дугаар гудамж 81-ийн тоот. Байшингийн ерөнхий хэмжээ анх 4.4 байсан өргөтгөл хийж 8.8 болгосон. 10-ийн палкар барьж гадна талыг шилэн хөнгөөр давхарлаж 12 мм-ийн тоосон ханаар өнгөлсөн. Дотор талыг шилэн хөнгөөр давхарлаж ОСБ хавтангаар өнгөлсөн. Ард талын хана хөнгөн блокоор өргөдсөн. Дээвэр болон шалны дулаалга байхгүй. 220 вольт байгаа шүү айлуудын. Тэгэхээр 220 вольттай тогны хүчтэй хүрч явах шаардлагатай байгаа. За тэгээ гадна нууц цахилгааны тэжээлүүр нь хангах гэж байна. Хамгийн гол шаардлага бол юм байгаа. Тэгээд барилгын хувьд бол халаалтын систем хийчих боломжтой одоо хамт таазна. Ер нь шаардлага хангасан тий. За дараагийн айл бол Баян зүрхтэн үргийн Улиастад амьдардаг Балжин юмгагийнх байгаа. Баян зүрх дүүрэг 23 дугаар хороо 4 А хэсэг сургуулийн гудамж 1588 тоот. Байшингийн ерөнхий хэмжээ 8.8 24 см-ийн зузаантай модон палкан байшин 10 см-ийн хөөсөнсрөөр дулаалсан. Дээврийн болон шалны дулаалга байхгүй. Цонх, шал, булангууд болон таазар дулаан алдагдал ихтэй. Хөөсөн басаад нь хөндөрч дулаан алдагдлыг ихсгэсэн. Ер нь бол халаалтын энтер тавихад янз бүрийн техникийн өсөлтөө үүдвэл ер нь боломж юм. А гэхдээ эднийхээс нэг юм зүгээр нөгөө хүчтлийн уналт ихтэй. Тэгсэн мөртлөө ерөнхийдөө 6 кВт халаах учраас тог төвтржүүлэгч ер нь хойшлоо стабилизатор тавиад тогны хэм хилбэлцлийг шийдэх боломжтой байсан учраас энийг бол сонголт яасан бэ гэдэг. 200 гаруй өрх айлаас төвөрлсөн 20 айлаар төслийн багийнхан өөрсдийн биеэр очиж танилцсан юм. Төслийн үр дүнд сонгогдох 3 айл нь амьний орон сууцаа Монгол Базалт компани чулуун хөнгөөр дулаалах, мөн АТМОР компаниар цахилгаан халаалтын системийг шийдүүлэх, Хаан банкны зүгээс Double Pyramid Construction компаниар интерьер дотоод засал чимэглэлийг шийдэж, өөрчлүүлэх алтан боломжийг шинэ оны босгон дээр атгах юм.
Хамгийн сүүлийн оролцогчоор сонгож байгаа айл бол Чингэлтэй дүүргийн салхитад амьдардаг 63 настай оюун чимэг гэдэг хүмүүсийг бол бид нар бас бидний тавьсан бүх шаардлагад нийцэж гэнэ гэж үзээд санал нэгтэй ахшиг. Чингэлтэй дүүрэг 19-р хороо дээд салхит 1-р гудамж 16 тоот. 2016 онд ашиглалтанд орсон 6.8 хэмжээтэй хөөстө хөнгөн блокоор барьж дотор талыг ОСБ-гээр өнгөлсөн. Хятад шилэн хөвөнгөөр дээврийг дулаасан шалны дулаалга байхгүй. Дүгнэлт, цонх болон булангуудаар сийгэлдтэй хан тааз шалнаас дулаан алдагдал ихтэй. Нэвтрүүлгийг санаачлагч, эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк. Хамтран ажиллагч байгууллага. Дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол Базалт. Цөв технологи, хязгааргүй энерги. АТМОР. Хаан Signature үйлчилгээнд нэгдснээр Цахим банкны үйлчилгээ, Signature багц бүтээгдэхүүн, Signature Credit ба Debit Card зөвхөн танд үйлчлэх харилцааны менежер, сэтгэлд хүрэх хөнгөлөлт урамшуулал, Signature харилцагчдын арга хэмжээнд оролцох зэрэг үйлчилгээнүүдийг авах боломжтой. Та яг одоо 33-33 дугаард залгах эсвэл Хаан банк .com сайтын Signature үйлчилгээнд бүртгүүлэх хэсэгт дарж гишүүнчлийн картаа шуурхай хөргүүлэн аваарай. Хаан Signature. Үргэлж тэмүүл. Гэрэлтэй байшин зорилттой нэвтрүүлгийн төслийн багийнхан Хаан банк цамхаг 11 давхурт маш амжилттай хуралдаж дууслаа. Тэд 200 айлаас 20 айлыг сонгон шалгаруулж, сонгогдсон 20 айлаас 3 айлыг сонгох ажлыг амжилттай хийлээ. Мэдээж энэ хурал халуухан бөгөөд ширүүхэн мэтгэлцээ хилцээ дунд өрнөлөө. Гэсэн ч бид 3 айлыг сонгож чадлаа. Юуны төрөнд сонгогдсон 3 айлдаа халуун баяр хүргэж амжилт хүсье. Харин одоо бидэнд сонгогдсон 3 айлдаа очиж баяртай мэдээ дуулгах. Мөн амны орон сууцнд нь техникийн үзлэг хийж хэрхэн дулаалгах ёстойгоо тодорхойлох үйлдэл. Ингээд төслийн багийнхантайгаа сонгогдсон айлууд руугаа урагшаа. Инженерийн шийдлийг оролцогч компаниуд илэрхийлж, гарах үр дүнг тооцоолж байсан бол Хаан банкны төлөөлөгчд хүндээ хандах ёстой гэсэн байр суурьтай байлаа. Тиймдээч нийгэмд эзлэх байр суурьтай хийж бүтээсэн гавьяатай төдийгүй байгууллага хамт олондоо нэр хүндтэй зэрэг залуу, дунд, ахмад насны төлөөллийг сонгосон юм. Хамтын сэтгэл нэгэн зорилгодоор нэгдсэн бидний хамт олон нэгч гисэн яндаг буулгаж, утаанд оруулж буй хувь нэмрийг зогсоож, агаарын болон хүрсний бохирдлыг бууруулах эко хэрэглээг дэмжих, иргэдэд мэдлэг мэдээлэл хүргэж, өөрийн эзэмшлийн газартаа, хувийн орон сууцандаа орчин үеийн тансаг орчин бүрдүүлж амьдрах гайхалтай боломж бий гэдгийг харуулах юм. Мэдээж энэ сайхан эдлэнгээ өөрийн дураар тогжуулахад тун ойрхон байгааг үзүүлнэ. За 81 тоот гэсэн юм ди. Сайн байна уу? За бид нар нөгөө гэрэлтэй байшин гэдэг реалити нэвтрүүлэхээс явж гин. Очир хоёыг ахих мөн үү? За. За би тэд орж болох уу? Ор ор. Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан үйлч. Сайхан үйлч чинь. Гэрэлтэй байшин нэвтрүүлэхдээ ингээд эхний айлаар сонгогдсондоо маш их баяртай. 10 жилийн өмнө энэ хойтлын одоо энэ блокоор анх хэл 6 4-ийн харьцаатай байшин байраад сая эрэг өнгөрсөн хавраас энэ урагшаагаан сонгосон. 8 одоо нэг 7 одоо гарын та болгож тэгтээ бол бит 2 хоёлоо нөгөө бас тийм цалингийн зээл аваад тэгээ баг угаар материалаа аваад хийхэл байгаа. Тэгээ ямар ч хэсэн өвдөөс өмнө дуусах гал яаж гэсэн тэгсэн чинь ийм сайхан юм одоо тий аттай одоо жавшаан тохогдчих яасан да маш их баяртай. Өвлийн өрлөлдөр чинь тоон 500 байна. Тийм. Бид нэг бүгд төлчих шүү. Бүгд төлөө зарим. Энэ бол бас гайгүй төлөв. Тэгээ мод бас хэрэглэнэ. Хөөсөн цэрүүд дулаалгаа хийсэн. Яг нь одоо санхүүгийн одоо тийм боломж бантын юундээс болохоор хөөсөн цэрүүд дулаалгаа хийгээд аа тэгээ халаалтыг болохоор яг хана гисэн гэрхний удаа шийдсэн. Тэгээ сайн нэг хүүтэнтэй уралдаад дөнгөж хулдаас аваад дивсэл орсон, татрахаа хийгээг байхдаа орсон. Тэгэл арай одоо хийж дуусах байгаа.
Тэгэл дуусгаж амжаа гэдлийн сайхан боломж таарсан. Тэгээд баяртай наа юм ихээр. Би үнэ хэлэх үг алдахгүй. Очир хойгийн инхри бяцхан огтуудын инээд хөөр хайр инрэл дүүрэн халиганд салгиж байгаа гэр бүл. Гэргийн алтан туяагийн хамт сүлжмлийн үйлдвэрт 24-48 цагийн ээжээр тэд хоёул ажилддаг. Аав ээжийн эзгүүд гал түлэх гэж түлээ нүүрстэй зууралдахгүй, халуун гал руу орчихгүй гэсэн болгоомжлол байхгүй, амар тайван амьдралыг бий болгох бидний эхний айл нүдэ олжээ. Одоо тэр ямар хэмжээ хэмжинэ гэсэн үү? Одоо ерөнхийдөө өрөөний зохион байгуулалтын хэмжинэ гэсэн үг л дээ. Метр 50 байсан баг шүү. Цонхон. Ер нь метр 50 цонхтой. Цонхон хэдэн давхар шилжилгээтэй вэ? 2 давхар юм билээ. 2 давхар тий. Артистикэн дээр нь тогын хэмжээд үзчихэ. Хүчлэл нь 230 20-той ирэх юм бол энэ асуудалгүй өсөв. Тэгээ 227-аас 30-та заа чинь тэр бол тогны хүчлэлд асуудалгүй юм уу? Тэгээ орж ирсэн энэ цахилгааны тийжээлийг бол өргөтгөх солих бол зөвлөх хэрэгтэй юм тий. Оо, танай энэ хойд өрөөч нь бас нилээн дулааны алдагдaltaй шүү. Яг энэ хойд гэхээр хойд чи яг юугаар өргөцсөн бэ? Энд чинь нөгөө бина блок гэдэг нэг юм. Хизээ барьсан бэ? 10 жилийн өмнө ирсэн шүү дээ. Ер нь л их дулаа алдаж байгаа гэх нөхцөл хэрэгэл тээ. Энэ чинь нөгөө манай хүүхдүүдийн өрөө. Тэгээ энд ханам фишин барьсан мэт болохоор их дулаахан л идэг гэж боддгийн шүү дээ. За яг танай хамгийн их дулааны алдагдaltaй гэж яг энэ дараа хүртлийн цогны чинь дээдлийн хэсэг байна. Тэгээ энэ дээр болохоор ер нь 12 градус цааж байна. А энэ байшин бол бид нар бол гадна талын бүрэн дулаална. Дээврийн бас дулаална. Дээврээс их алдаж байна. Энэ чинь тэг нөгөө нүдэнд харагдахгүй болохоор сайн бид нар чинь мэдэхгүй. Дулаана дул байшнаа их л сайн дулаасан гэж бодоод. Тэгээ одоо л дулаалж байгаа л та одоо ингэ хараа таардаа. Тэнгэрээс од шүүрсэнтэйг адил юм болж байна да. Энд ч одоо ийм юм одоо би ерд урд нь орж үзээгүй болохдоо гайхалтай да. Одоо ямар үлгэрийн юм шиг л болчихоо гэж бодож штэ. Ямар ч гоё юм болж байна. Баяр чилээ одоо өшөө байшинга баярлах төр өшөө баярлах дулаа болцлоо өшөө баярлах л болж байна да. Итгэл хүлээлгэж урам өгч дэмжээд өгөхөд илүү сайхныг бүтээх урам зориг тетэнд бий гэсэн төслийн багийнхны сонголт нүдэ олсон гэдэгт эргэлзэхгүй байна. Бидний нэг удаагийн хөрөнгө оруулалт нэг насны амар тайван амьдрал төдийгүй таны хувийн орон сууцыг илүү үн цэнтэй болгох юм. 3 цанхан ах хилжлэх нь 185-125 мөн тий. 3 цанхан 3 айтлах юм. За төвөл төвшөө юу ячт өндрийн нэмчих та. Цанхан тасан гэх. Анхул энэ чи модон байшин байсан. Тэгээд энэ цанхан бид нар модон цанхтай байхад нь өргөтгөө энэ фишин чин энд нэг ийм энэ юутай яндантай ханам фишин байсан. Тэрийг буулгаад энд нэг ийм өргөтгөөд энэ коридор байсан юуг энэ таалаг байсан юм. Фишинг ингэж бариад. Тэгээ жилдээ бид нар чинь нэг 2 портер нүүрс 2 тонн хагасэн нэг 5 тонн шуу нүүрсэл төлчтэн дээ хоёр талтай. 206 205 энэ орой ер нь том мод алхаар тооны юм гэл бүүдэдэг. 5 жил болчих юм байна шүү дээ. Яг энэ цонхны доод зөхөр бас тэр энэ дараа чинь. Ой тийм хөрцөн. Оо бүр тоогоор 6 градустай шүү дээ. Хамгийн их ордог тэнд танай гэр дотор чи 27 градустай байгаа шүү тийм. А тэр болон бас нэгэн дулааны алдагдлаар харагдаж шүү. Тэр дээ гөрөө. Тий. Нэвтрүүлгийг санаачлагч, эко санхүүжилтийг дэмжигч Хаан банк. Хамтран ажиллагч байгууллага дулааны алдагдлыг бууруулан эрчим хүчний хэмнэлтийг бий болгогч Монгол базаалт.
Зөв технологи, хязгааргүй энерги. Атмор. Тэгч байшин хэд хэдэн хэрцээтэй байшин байна? 6-8 хэмжээ. 6-8 их уу те. Гадна талбайгаар гэсэн юм те, 6-8 те. Гадна хана ямар материалаар бэрсэн бэл? Хөөсөн бодог гэдэг юм одоо тийм нэг том хөнкөл юм байлээ. Дулаалгах хийсэн өрн байшин да. А гадна талаасаа бол дулаалга байхгүй шүү дээ. Тэгэл тэр тэгэлээ тэгэл. Дотор хааны нэг оспе авт юм, оспе авт ин цаагур юм байгаа юм. Тэр нэг юм араам зангадаад нэг юм нинхэн юм хөөс хийсэн. Ихдийн хөөс гэдэг юм бий. Дулаалгах маягаар. Ирдсэн үнө. А баруун уртлын болонгийн хэсэг байна. За яг энэ тэтгэлтэр бол нэг 3 градус. Нэм 3 градус гэдэг чинь нэг 17 градусын зөрүүтэй байна. Температурын зөрүү. Яг энэ шалны доод тэгэхээр бол маш их дулааны алдагдaltaй. Энэ халаал тавина гэдэг ах юмний мөнгө ат хэрэг гарахгүй. Би одоо тэрэн дээр их санаа зовоод байгаа шүү. Шүрэн яг хуу тэгэлчж байгаа гэж байгаа. Өдөр нь би яах вэ? Тэгээ хажуугаар нь плэт хэрэглэн. Тэгэхээр одоо тогны мөнгө их гарвал бас хэцүү юм аа та гэж бодоолаа. Тогны мөнгө бол яг хуу таних метр квадрат бол харьцангуй бага байна. 48 метр квадрат. Тэгэхээр энэ дээр чинь бол 48 дээр 4.5 кВт-ийн 100 ч юм уу тавигдана. За тэгээд энэ тогны мөнгөний болохоор одоо гадна талаас базаалтах ингээд дулаалчих ш, дулаан техник дулаанаа алдахгүй байна гэж чинь. Тэр та нэг 4.5 кВт-аар 100-аа өрөөний температурыг одоо 20 градус болгох ч юм уу тэр үед дулаанаа алдахгүй л юм бол таны нөгөө 100-т нь амраад байна гэсэн үг ажиллахгүй. Нүүрснээс л хамаагүй бага зардалаар дулаанаа шийдэх боломжтой л гэсэн. Яг энэ блокны завсар цагаар энэ шалны хундамны завсраар тий тулаа маш их алдчихэ. Яг энэ харагч энэ танай. Тийм байна. Хөөх. Хундам нь тэр чигээрээ сэгцсэн байгаа юм шүү. Нүүрс их ороод тэгээд төлж байгаа үед л гоёл дулаах л байгаа юм л та. Тэгээд амархан хөвчих байх байхгүй. Гадна талынх нь тий өрлөг мөрлөгөө бас жоохон дутуу хагас хийсэн шиг байгаа юм аа. Тэгээд бид хэд ноднын юм уу жижиг гэртэ өвлцсэн. Энд л одоо бас тэрх байх гэж одоо жижигэрээ барьчаад ингээл бэлэн байдалтай л байж л байна. Бороо орсон чиг өрхөө бүтээж чадахгүй хайгаа суухгүй. Нэг салхи салхисан чи нэг хаалгууд нь онгоогоос аваад байхгүй болгочихсон. Ингээл мэригээд олон жил ботсон юм уу? Тэгээ одоо тэгээд өдий зэрэгтэй болгосон. Тэгээ та бүхэн ингээд тусчим чи болохоор миний хувьд бол одоо хоёр хүүхдэд санаа зовхгүй сахал байх юм байна. Дотроо би их л баяртай л. Баярлалаа та бүхэн. Бэх баярлалаа. Сэтгэл маш өндөр. Айда, амьдрал ийм л амттай да. Урам бурам, сайхан бүхнээр итгэл хайрлсан Хаан банк, Монгол базаалт, Атмор компанида баярлалаа. Гэрэлтэй байшин гэдэг чинь хашаандаа орон сууцнд амьдарч байгаа хүнээс дутхгүй сайхан амьдрах боломжийг хүмүүст өгөх зорилготой шүү дээ. Төр засагч гэсэн энэ тулд одоо энэ дэд бүтцийн салбарыг хөгжүүлээд байгаа. Тийм учраас бид нэгэнт энэ үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол энэ айлуудыг хашаандаа одоо хаавуудсандаа сайхан амьдрах боломжийг хангахын тулд нэг ч гэсэн айл бусад 1000 айл, өсөд бусад 100,000 айлд үлгэр болох үр дүнгийн харуулах ийм боломжийг бол энэ төслийн гол зорилго гэж харж байгаа учраас бол их одоо итгэв санаачлагтай оролцож байгаа гэж бодож байна л да. Бид нар энэ утаанаас нэгдүгээр ангижмаар нийтлээ хүслээр хэмжлэл гаргаж хүн болгон нийтлээ анхаараасаа гэж бодож байгаа юм. Хоёрдугаар нь юм бол зөвхөн одоо энэ төсөлд хамрагдж байгаа одоо компаниуд гэхээс илүүтэй цаашдаа энэ үйл ажиллагааны төлөө зорилго чиглэл нэгтэй бүх аж ахуйн нэгж бүс компаниудыг бүгд энэ ажилд идэвхтэй оролцоосаа гэж нэгдүгээр урайлмаар байгаа юм. Тэгэхээр иргэдэд маань одоо Хаан банк, Монгол базаалт, АТМОР гээд энэ гурван компани хамтарч хэрэгжүүлж байгаа гэрэлтэй байшин гэдэг энэ зорилтод нэвтрүүлгийг үзснээр яг юу олж авах вэ гэхээр бид энэ хүмүүстэй бүх иргэдтэй утаанаас салах боломжийн талаар а нөгөө талаас гэр бүлүүд, айл өрхүүд маань ая тухтай сайхан амьдрах боломж үнэхээр яг хаалган дээр нь ирчихсэн бүрэн боломжтой байгаа гэдэг талаас нь бид харуулахыг бол зорьсон байгаа. Харин 25 дугаар сувагдлын үед Хаан банк, Монгол Улсаалт, АТМОР компани хамтран үзэгч та бүхэнд гэрэлтэй байшин нэвтрүүлгийн эхний дугаарыг хүргэлээ.
Өнөөдөр бид бүхэн шаардлагатай техникийн үзүүлэлтүүдийг хийж дууслаа. Харин маргаашнаас дулаалгын ажил эхлэх болно. Харамч хүн хоёр дахин төлдөгөө гэж үгүй. Тэгвэл үзэгч та бүхэн нэг хөрөнгө оруулалтаар нэг насныхаа ая тухтай тавтаа сайхан амьдрах нөхцөл бололцоог бүрдүүлээрэй. Харин маргааш шагийн цаг мөчтөө 27 дугаар сүглэлд дээр суугаад тааруулан гэрэлтэй байшин нэвтрүүлэгтэйг хамт байснаар мэдлэг мэдээллийг нэг дор үзэгч та бүхэн авах болно. Ингээ маргааш шахад дугаараа хэрэг уулзцаа.